Улмаас автоцамын халтрага гулгаа ихэсч осол аваар гарах тохиолдол нэмэгдэж байна. Иймээс хот тогтчлтын газрын ажилчид өглөө бүр уулзуур, гарц, өгсүр уруу замуудад 30-40 тонн давс бодис цацаж байна. Халтрага гулгаанаас урьдчилан сэргийлэх ажлын хүрээнд цас мөсний цэвэрлэгээний ажлыг зохион байгуулах үүргийг хотын дарга Сумья базар хот тогтчлтын газарт өгсөн. Хос тогтчлтын газар нь нийслэлийн нийт 185 км замыг хариуцсан ажилтдаг бөгөөд өглөө бүр хариуцсан авсан замаа цэвэрлэн давс болон бодис цацаж байна. Одоогоор нийслэл 3600 тонн давс, 1450 тонн бодисын нөөцтэй байгаа бөгөөд 15 вагон бодис орж ирж байгаагаас эхний 3 вагон буюу 2300 тонн бодис нь нийслэлд буусан байна. Өнөөдрийн байдлаар бол манай дээр бодисны хэмжээ, давсны хэмжээ 119.8 тонн. За бодис болохоор нэг 270 орчим тооны үлдэгдэлтэй ажиллаж байна. Өглөө болгон нэг 30-40 тонн бодис уулзуур гарц өксөр урууд одоо нэгүүдээр байнга засагдчих. Цаашдаа бол энэ 22 он зарлагдсан тендерүүд үргэлжлүүлээд орж ирэх байхаа гэж бодож байгаа. Бусад үйл ажиллагаа хэвээ ажиллаж байна. Нийслэлийн удирдах ажилтнуудын шуурха зөвлөгөөний үеэр нийслэлийн эрүүл мэндийн дарга Бямбат орч мэдээллэхдээ нийт томоогийн өвчлөлийн 45%-ийг 5 хүртэлх насны хүүхэд эзэлж байна гээ. Хүүхдийн төргийн тусламжийн 2091 дуудлагын 63.9% нь томоо тус төвчин байгаа бөгөөд хүүхдийн эмчилгээнд 1222 ор ашиглаж байгаагаас 985 хүүхэд хэвтэн эмчилүүлж орны ачаалал 80% тавина. Сүүлийн 24 цагийн хугацаанд 102 хүн яаралтай тусламжаар ирж хэвтэн эмчлүүлсэн бөгөөд нийслэлийн хэмжээнд коронавирус болон томоогийн хариу арга хэмжээний бэлэн байдлын эмчилгээний 3 сарын нөөцтэй байгаа гинэ.